I don't know, but the answer is zero. Аа. Харин тийм дээ. Аа, энд хардаа хүмүүс ингээд surf эдэр хийгээд нохой мохоогоо алхуулаад тэнд загас магас бариад ах шиг байх. Ийм одоо газраас загас олдсон юм бах та. За, алхах уу? За. Оо, энийг хардаа би түрүү ингээ хүмүүс яаж ийм шавхай шиг юм дээр гიშгэ яваад байна гэсэн чинь энэ ингээд ийм хатуу элс, үгүй элс гэнэ, бүр ингээ хатцсан гэнэ, хатуурсан. Тэгээ бүр аймар гоё наа. Where's Oka? Ваа. Кинон дээр байгаа юм шиг лээ штэ. Тийм үү? За, одоо ёс олсон юм, ёс олгоод хүрээд. Oh yeah. Wow, ямар гоё юм бэ. Нөгөө дээр missing out те. Цувдаа юу вэ, бүр жим юм орсон заа юу энд ирэхгүйгээ. Тэгээд Саку Манго хоёр унтж байгаа. Хасан болохоор Саку Манго хоёртой цог битээр ингээд амиатаад энд ирсэн. Энэ бүр аймар гоё юм байна. Oh my gosh. We gotta come back. Нөгөө байгаа дагуулж авчрах юм байна. Тэгээ энэ одоо баячуулын house ыг хардаа, энэ далайн эрэг дээрх house нууд. Хэдэн сая маяа гээд байдаг хөө. Oh my gosh. I feel like I'm in the movie. Яг кинон дээр л нэг ийм аймар давалгаа мавалгаатай ус ингээл байдаг шүү дээ. Яа, За, backyard. Backyard юм уу, front yard юм уу? It's really cute. Энд ийм ширээтэй, ширээ сандалтай, энд couch тай. Тэнд манай хоёр сууж гин. Chilling. Today is the big day. Эхэндээ маань close болох гэдэг байгаа юм. Гэтэ яг нэг 2-7 хоногийн дараа би бол өөр мартчихсан. Okay guys, cheers for the vlog. Cheers. Cheers. Харин өнөөдөр I can't It's a big day for us. Right now. Харин тийм тий. Би хормоо Аймар нартай байгаа. За, өнөөдөр Sunday, тэгээд манай Цэндэгийн хуурин болж байгаа. Одоо 12 болж байна. Укатар сая нуур орж ирчээд одоо энэ хэдийг цуг явъя гээд байж байна. Аа, хурим нь 4-өөс болно. Тэгээд Ocean Side дээр ийм хөөрхөн Airbnb авсан. Oh wow. Beach дээр нэг 2 цаг байж байгаад тэгээд буцаж ирээд ус мусанд ороод бэлдээд тэгээд Цэндэгийн хурим руу явна. I'm so excited. За, би house ныхаа tour ыг хийгээд. Аймар хөөрхөн авсаархан жижигхэн Airbnb. Эндээ энэ front door нь. Тэгээд эндээ ийм backyard шиг хэрнээ ийм front yard-тай. Тэр талдаа garage-тай. Ийшээ ороод. Wow. Хасус here. Би room tour хийж байна. Эндээ TV-тэй Ука Хасаа хоёрын дундсан. Энд kitchen-тэй. Kitchen аймар хөөрхөн шинэ ингээ remodel хийсэн юм цэвэрхэн хөөрхөн жижигхэн kitchen-тэй. Тэгээд ийшээ явангуут Mango NC хоёрын өрөө нь. Mango's chilling or sleeping and they have TV. Танай TV чи аймар том юм биш үү? Oh wow. Манай зүгээр харагдах. Энэ хоёрт яг хөөрхөн амьтан өндөр настай хүмүүстэй арай гайгүй өрөөг нь өгсөн байгаа. There's me in the талдаа closet. Тэгэнгуутлаа энд Сакут хоёрын өрөө байна. Эндээ толитой. Тэгээ өрөөнүүд нь аймар хөөрхөн, жижигхэн жижигхэн авсаархан. Тэгээд ийшээгаа яг манай өрөөний хажууд жижигхэн bathroomтай shower. There's me. Okay. Ер нь аймар авсаархан тэгсэрнэ бүх юм байдаг. Эндээ зүгээр юм closetтэй. Тэгээд ингээд our boys hanging out here. Харин үгүй тэр жоохон хүүхдүүд энэ өглөө уукатар энэ энд ирсэн чинь давлгаа нь бүр цаана байсан. Наагуур нь зөндөө алхах газар байсан тий. Өдөр тишээ ингээд наашаа ороод ирдэг юм байна. Тэнд цааку зогсож байна. Энэ чимээ мэмээ бол зүгээр just listen. Яа, одоо ингээд бүгд уг нь ирсэн байна. Асуулаа. Алло. Ой. Хасуу сэлж чаддаг гэсэн гэтээ яг you gotta be careful. Анди, oh my God. Асуу, тийшээ саку руу яв. Go to Saku. Би наагуур гайгүй юм шиг байна. Цагаанаас тийш явахаар гэж. Цагаанаас тийш явахаар байна. Яаж вэ? Oh, наша, наша, наша. Follow me. Follow me. Where are you going? Oh, тэнгэр мэнгэр лүү яваад өгөх юм. Сая далайн усанд ороод сайхан сэлж байгаад ирлээ. Тийм, давлгаан цохиулж байгаа гарч ирж байна. Ямар вэ? Гоё. Ус гоё нөө? Хүйтэн байна. Яа, гэтээ аймар гоё юм те. Тийм гоё. Яг Яа. Яг Манго тэндээ. Давстай. Өө тийм. Бид нар сая хүлээлт ирсэн. За миний ар Бид нар ер нь тэгэл нэг иймэрхүү байдалтай бие биенийхээ зургийг аваад behind the scene. Энэ моднуудыг харлаа. It's like perfection. Oh wait, энийг би ерөөсөө Яна өнөө орой хурим дээр нөгөө гоё гэрэлтэй баахан зураг. Асуу бүр зургаас Йоо. Дахиад зураг. Бид нар тий Хэрэгтэй юм да тий. нэг trip-ээр явахлаар we have like 100 pictures. Саата ч бас айгүй л жаргал өгсөж байгаа шүү. Тий, харин тийм байгаа юм Намайг аваад. Ахаа. Юу энэ далхаа явсан бүр тэгсэн чинь өөрөө зогсноо. This is a good place for Тий, ахаа. Бүр he knows the picture spots. Тэгээ гутлаа бараг тий надаас өмнө араг энд авахуулах юм уу? Би энд авахуулах энэ тэр гэдэг шүү дээ. Дөрөв харин өөр утсаа авах авах. Алтны дэрэгт гуй шарлнаа гэх чинь нэг юм л юм байна да. Энэ хоёр ингээ walk гэсэн юм жаа. Гоё. Өөрсдөө аймар гоё юм шиг сонсогдож байгаа мөртлөө дараа нь хэрвээ Бичлэг хийсэн тал дээр сонин юм. Аймар караг гэсэн юм шиг.